анх харахаасаа өмнө соёл эрдэнэ амтлагийг анх харж рок pop гэдэг хөгжмийг мэдэрч ирсэн. Тэгээд баг байхад харж хахад гитара нэг доор зүүцэн ахнал зурагтай гардаг. Бид нэр дуурайж нотор гитар хийж оосрлоод их тэгж дуурайж их амаараа хөгжмөд болж их аялдаг байсан юм аа. Тэгээ одоо яг ингээд жагаахынхаа найз нь болцсон, дүү нь болчихсон. Тэгээ нэгэн үе яг уран бүтээл хамт хийгээд рок попод хүчин зүтгэж байгааг бол би бол маш их нэр хүндтэй хэрэг гэж би бодож байна. Ягаад гэвэл багаса зургатаар харж шүтчихсэн хүнийхээ дууг уран бүтээл дээр нь хамтарч ажиллаад ингээд хаа байсан 21-р зуунд ингээд явж ийн гэдэг бол миний хувьд бол маш нэр хүндтэй хэрэг байгаамаа. Манай халуун бол одоо манай соёлын эрдэмтний үндэслэн байгуулагч манай Наранбаатар ах юм байна. Хүү тэр ч утгаараа энэ одоо рок повд бол манай Оранж рокийн одоо нэг номер хүн байгаа. Ингээд би халууныгаа бол бас урлагт нь өндөр амжилт гаргахыг бүх аз жаргал сайн сайхан бүхнийг дүүдэ хүсэн ерөөё. 21-р зуунд гавьяат хамтлаг бол ороод гэж ерөөмөр юм. Тэ гавьяат хамтлаг бол Монгол төрөөгүй. Сая бол Камертоны гэдэг нэг хамтлагд бол алтан гад зүгж. Алтан гад хамтлаг гэж нэрлэжээ тэ. Тэгэхээр одоо энэ 100 дамсан энэ цагаан хамтлагийг бол бид бүгд гавьяат хамтлаг болох юм. Үтх байга. Ингээд соёл эрдний 40 жилд бид бүгд ахин өрөгдөж ирж зад авнаа гэж таа бүгд амлж байна. Цэвэн уртнаас ч удаан жаргараа. Уран бүтээлээр ард түмний хайр үнэтгэлийг өргөлж хүлээж түрүүнд нь амлаж яваа гэж ерөөйдөө. За жагавитер болохоор нэг аймгийн нэг сумын одоо нэг баригадын ийм одоо хүмүүс байгаа. Жагагийн аав бол нутагтаа болоос их домог болсон тийм хүн. Тэгээ би сая энэ тороондын юу гэж яхад хараад энэ их зөв юм аа гэж би харж байлаа. Манай жагагийн аав болохоор залуудаа манай нутагт шилийн сайрыг гэж явсан. Манай хөгшчүүд ярьдаг манай жагагийн аавын одоо амьдрчсэн агу оргинжсэн уул хат гэдэг одоо хөгшчүүд ярьдаг. Тэгэхээр манай жагагийн ах болохтой зэрэг Монгол улсын гавьяат эмч байгаа. Манай энх хотод бол дээр үед цэргийн чуулгын дуучин байсан хүн. Одоо бол манай Монголын бүх рок попын бүх дуучдын нөгөө нүүр хөгжим тавьдаг тий том компани захирал хүн шүү дээ. Бид нар төлөв их тусалдаг. Манай цоомод цоомогийн концертэнд тусалж ирсэн, миний концертэнд тоглож ирсэн. А? Тэ одоо манай бархат хүртэл туслах гээд байж байгаа. Ингээд энэ концертэнд бол ер нь миний найз бол туслахгүй гэж яах юм? Миний хамаатангийн хүн туслахгүй гэж байхгүй тийм ээ бархаа. Бархсаа, бархсаа. Бид тэр хамаатан хүмүүс шүү дээ өмнө. За энэ бол манай нутгийн хөрс шороноос одоо авсан ийм эрдэнэсийн зүйлээр хийсэн юм байна. Тэгэхээр жагатай би зориулж хийлгэсэн юм жижиг хэрэгтэй зүгээр дурсгалтай юм байна гоё штэ. New Star студийнхаа 5 жилийн ойд бид нэг юм Mongolian Star Hits Volume 1 Volume 2 гэж CD гаргасан. Тэгээ энэ CD-ийн утга нь ихээр одоо нөгөө манай студиэс гарсан одоо хамгийн хийд дуунуудаас бүрдсэн юм цомог байгаа юм. Тэгээд энэ хоёр цомог дээр таны одоо зохиосон сар шиг хол нутаг гэдэг дуу гантур бол маш сайхан хөгжмийн оранж рокын хийж тавга хамлуулж тэ энэ сайхан дуу гарлаа ард түмний хийд дуу болсон. Мөн хайртай гэж дуу байгаа тавгсүр байх дуусан тэ. А одоо манай New Star-с студиэс гарсан BX гэж хөгжмийн гаргасан одоо тэр BX амлуулсан Sorrow гэж дуу энэ гурван сайхан дуу чинь бас энэ стараас гарсан энэ цомогт орсон байгаа. Тэгэхээр би гант түрийнхэн бас одоо өөрийнх нь цохиолсон хайрлах хүсэг гэдэг нэртэй бүх цохиолсон дуунуудаас нь бүрдсэн ийм цомог. Тэгээ стар хийцэн ийм одоо уран бүтээлийн билег барьж байна. Таны одоо энэ сайхан арга хэмжээнд өргөдөж ирсэндээ баярлаж байна. За баярлалаа. За ингээ миний дүүнэрийн уран бүтээл хязгааргүй дэше өрнөж т
Тэ уран бүтээлийн амьдрал бүр гоё болох болтугай. Монголын рок попыг дэлхийн завсанд авчиж болтугай. Дандаа юм том том дуу хийж гараа. Хамгийн энгийн хамгийн том дуунуудыг хийж гараа. Сайн эрдэнэ мэдтгэ. Манай сүйл эрдэнэ өргөө компаниас энэ компаниас сүйл эрдэнэ өргөө компаниас энэ миний мосай найзнаас нас чинь зориулаад найз нараас нь танд зориулж энэ компанид тахирлуулах
Yo, you have